ありがたく思います。 оролцсон бүх хүмүүс маань маш идэвхтэй оролцсон маш их баяртай байна миний зүгээс. 最後に感想をもらいました。 Эсвэл хүмүүсийнхээ оролцсон багш нарынхаас тэтгэлийг сонссон байгаа. Намайг тэгш жаргал гэдэг би Хинтээ аймгийн Өмнөдөр Самаас ирж энэ хоёр өдрийн сургалтанд хамрагдсан. Тэгээд УБС магистрант сурж байгаа. Тэгээд энэ гой сургалтанд сурах боломж олгосон байгалийн ухааны багш маш их баярлалаа. Тэгээд сургалтын зохион байгуулсан Асхол орноос ирж хичээл зааж өгсөн бас багш нартай баярлалаа. Тэгээд сургалтын хувьд болохоор туршилтан дээр суурлаад дагуулж игээд дандаа туршилт хичээллүүд явсан учраас маш их үр дүнтэй ойлголт өгсөн тийм хичээл боллоо гэж үзэж байна. Тэгээд орон нутгад очиод бусад багш нартаа зааж өгнө, хүүхдүүдэд зааж өгнө гэсэн маш их тийм ихтгэл дүүрэн хүүхдүүдийн маань нөгөө гайхаад ямар сони. Сайн байцгаана уу та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Нарлаг Улаанбаатар Rotary клубээс энэ жил District Grant төслийн хүрээнд бид хүүхдэд ээлтэй аюулгүй дотор байр гэсэн төслийг хэрэгжүүлсэн байгаа. За энэ төслийн хүрээнд 29 дугаар тусгай дунд сургуулийн эрэгтэй эмэгтэй дотор байрны сурагчид хамрагдсан. Төслийн үндсэн зарлага нь бид дотор байрны амьдрах хүүхдийн амьдрах орчны эрүүл аюулгүй байдлыг үнэлэх. За энэ үнэлгээний үндсэн дээрээс хүүхдэд ээлтэй аюулгүй орчныг бүрдүүлэх, тоног төхөөрөмж, за материал хэрэгслийг хандивлах энэ зорилгыг тавьсан байнамаа. За энэ төслийн хүрээнд бид олон улсын стандартын академийн зөвлөгөөтэй хамтран хүүхдийн амьдрах орчны эрүүл ахуй аюулгүй байдлын эрсдлийн үнэлгээг одоо зохион байгуулж дүгнэж тайлбарласан байгаа. За мөн одоо энэ үнэлгээний хүрээнд гарсан зөрүүг арилгах үндсэн дээрээс бид сургуульд дотор 2 дотор байрны нийт амрах байрны хөшгүүдийг хийх, за мөн аюулгүй одоо орчныг бүрдүүлэх, галын хор, за тэмдэг тэмдэглэгийг сайжруулах ажлуудыг хийж гүйцэтгсэн. За энэ төсөл маань амжилттай хэрэгжиж бид 26 оны 5 сарын 1-нд сургуультай төслийнхаа үр дүн хүлээлгэж өгөх уулзалт хэлэлцүүлэг сургалтыг амжилттай зохион байгуулсан байна. Тэгэхээр цаашид 20 дахь сургуулийн хамт олон маань энэхүү үнэлгээний үр дүнд гарсан үлдсэн ажлууд буюу хүүхдийн амьдрах орчны эрүүл аюулгүй байдлыг хангах ажлуудыг хийж хэрэгжүүлэх үүргийг хүлээж үлдсэн байна. За тэгэхээр та энэ одоо судалгааны үнэлгээний хүрээнд оролцсон, энэ төсөлд оролцсон 29 дугаар дунд сургуулийн нийт багш ажилчид, за мөн олон улсын стандартын академийн зөвлөхүүд, за тусалд дэмжсэн Нарлаг Улаанбаатар клубын гишүүдтэй гүн талархлаа илэрхийлж байна. 25-аас 26 дугаар зургаанд сонгогдсон хамтран ажилласан Арган Жаргал ерөнхийлөгчдөө мөн одоо энэ завшааныг тохиолдуулан гүн талархлаа илэрхийлье. 26-аас 27 оны ерөнхийлөгч Од Баяртай ажлын өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. За шинжлэх ухааны лаборатори гэдэг энэ төсөл маань болохоор 2017 оноос хойш хэрэгжиж эхэлсэн энэ төсөл байгаа. Одоогийн байдлаар ингээд 5 үе шатстайгаар хэрэгжсэн. Энэ төсөл маань анх яаж эхэлсэн бэ гэхээр одоо бидний дуудлагаар бол галаа багш маань манай Нарлаг Улаанбаатар Rotary клубийнханд санал тавьсан. Одоо Японы Нагока Хигаши гэдэг энэ клубтэй хамтран одоо боловсролын салбарт ийм гоё төсөл хэрэгжүүлэх боломж байна гэд бидрийг анх холбож өгснөөр одоо энэ төслийн маань одоо гараа эхэлсэн байгаамаа. Тэгээд 4 шат маш амжилттай хэрэгжиж бид нар 9 сургууль дээр шинжлэх ухааны лаборатори байгуулад Япон улсад туршлага судлах хаяллаар багш нарыгаа явуулах зэрэг үйл ажиллагаа хийж эхэлсэн. За тэгээд бас дахиад галаа багшийн маань одоо холбож өгснөөр багшийн сургууль дээр өнөөдөр бас төслөө нээгээд байж байна. Шинжлэх ухааны лаборатори багшийн сургууль дээр байгуулагдсанаар ирээдүйн багш нар маань одоо байгалийн шинжлэх ухааныг маш өндөр түвшинд заах болон өөрсдөө эзэмших юм боломжтой болж байгаа гэж хэлж байна. Манай Нарлаг Улаанбаатар Rotary клуб нь Монголын 23 Rotary клубын нэг гишүүн клуб. Тэгээ бид нар байгуулагдаад 13 жил болж байгаа хугацаанд их хүүхдийн эрүүл мэнд болон суурь боловсролын талаар олон хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж эхэлсэн. Тэгээд энэ төслүүдийн маань гол цөм төсөл маань болох шинжлэх ухааны лаборатори гэдэг төслийг бид нар ингээд 8 дахь жилдээ
сургуультай байгуулад 11-2 сургууль дээр ингээд шилүүхний лабораторийг байгуулад ажиллаж байна. Ингээд энэ бүх цаг хугацаанд галаа багшийнхаа заа зөвлөсөн туршлага дээр үндэслээд бид нар Япон улсын олон улсын Rotary клубүүдтэй нэлээд нэгт ажиллаж энэ олон сайхан хүүхдэд болон ирээдүйн одоо инженер бэлдэх тийм ээ энэ сайхан лабораториудыг Монгол улсад одоо ингэж байгуулад энэ жил бид нар Монгол улсын багшийн сургуультай хамтарч ажиллаад багшийн сургуульд ээж бүрэн лабораторийг хүлээлгэж өгöd байна. Өдрийн мэнд нарлагчуудаа та бүгдтэй Хяргас нурын эргээс мэдчилж байна. За тэгээд өнөөдөр Rotary-ийн жил маань эхний жил маань улир шинэ жил маань эхлэхийн мөч байна. Тэгээ энэ жил миний хувьд бол клубийнхаа гишүүнчлийн хороог ахарж ажилласан байгаа. Тэгээ энэ жил бол миний хувьд болол илүүтэй шинэ гишүүн аваад байхаасаа илүүтэй одоо байгаа гишүүдийнхаа сэтгэл ханамжийг баталгаажуулах, доктортой, клубтэй сэтгэл хангалуун, ад жаргалтай байх чухал байх ёстой гэсэн үзэл бодлого баримталж бол ажилласан байгаа. Гэхдээ бол манай клуб бол хүн болгонд бол нээлттэй ийм байх ёстой. За тэр утгаараа бид нар бол клубийнхаа нээлттэй удирдлагыг бол амжилттай хийсэн. Сонирхож байгаа гишүүд бол гишүүд сонирхож байгаа хэн болгонд бол манай клуб бол нээлттэй ийм найрсаг дулаахан ийм клуб байх ёстой гэж бол үздэг байгаа. За мөн бол гишүүдтэй болоод гишүүдийнхаа бол клубтэй байх сэтгэл ханамжийн судалгааг бол амжилттай хийж дүгнсэн байгаа. За энэ нүгээр бол манай клубын гишүүд болол энэ клубтэй байх нь бол сэтгэл ханамж өндөртэй, ад жаргалтай, клубтэй бол хайртай гэсэн ийм судалгааны үр дүн гарсан байгаа нь бол манай клубын гишүүд болол доктортой бид бол ингээд цаашдаа бол олуулаа ингээд хамтраад энэ клубийнхаа одоо үндсэн зорилго болох бусдын сайн сайхны төлөө сайхан хамтраад нөхөрлөлийг ингээд урт хугацаанд бий болгоод явах боломжтой суур багтлагдсан байл гэж би үзэж байгаа. Ингээд та бүгдтэй Rotary-ийн шинэ жилийн баярын мэндийг хүргээд клубийнхаа эх жилийн багт амжилт хүсье. Баяртай. 2025-аас 2026 оны арын жаргал ерөнхийлөгчийнхөө багт PR буюу олон нийтэд харилцах хороог хариуцаж ажиллалаа. Олон нийтэд харилцах энэ хорооны ажил бол Rotary-г өөрөөсөө давж бусдад үйлчилж байгаа энэ сайхан төслүүдийг олон нийтэд таниулж бас үр нөлөөтэй байхад нь чухал үүрэг гүйцэтгэдэг ийм хороо байгаа. Бид нар энэ жил одоо зохион байгуулсан одоо гүйцэтгсэн жижиг төсөл болон DJ төслүүдийнхээ талаар арга хэмжээг олон нийтэд таниулсан байгаа. Арын жаргал ерөнхийлөгчийнхөө удирдлагад дор маш сайхан нэг жилийг хамтдаа бас үр бүтээлтэй бид нар төслүүдэд хэрэгжүүлж өнгөрүүлсэн. Тэгээд эх жилийн 2026-аас 27 оны ерөнхийлөгч хийж байгаа одоо баярдаа бас сайн сайхан амжилтыг хүсэн ёрой бид нар бүгдээрээ хамтдаа чадна. Баярлалаа. За зөвхөн 25-аас 26 оны дотоод хорооны даргын ажлыг хийсэн байгаа. Тэгээд шинээр гишүүн болоод анхны жилдээ юм хариуцлагатай ажил албыг аваад өөрийнхөө чатгаар хийж гүйцэтгээд зөвсгөл солилцох дээр ажилласан байна. Маш их баяртай байна. Бид нэр Европ аялал тэгээд дотооддоо аялал гээд олон аялал зохион байгуулж явсан. Тэгээд ер нь бас сэтгэл маш өндөр байна. Өөрч одоо хэлээд тахын алга та.